Тэнд цаанаа бүгд нь өдрийн минь, амралтын өдрийн минь. За, цааш нь Black Vision цагаан өнгөтэй маань ирж байна. Өмнө нь ирж байна. Цагаан өнгөтэй ирэн шүү гэд лайвараа хэлчихсэн бол яг одоо цагаан өнгөтэй Black Vision завар маань ирж байна. 2020 оны цоошин евро стандарт завар байна. 2020 оных. За, манай дээр өмнө нь бол хар өнгөтэй 5 ширхэг ирээд борлуулагдсан байгаа. За, 6 дахь нь энэ цагаан өнгөтэй Black Vision ирж байна. За, Black Vision гэхээр юу гэрээ ялгаатай вэ гэхээр хойд гэрэл хар олчж байгаа. За, никл хэсгүүд бүгдээрээ тас хар олчж байгаа. За, тэгээд евро стандарт 2020 оных. За, 2020 оноос юу өөрчлөгдсөн бэ гэхээр, за, энэ хэрэгсэн ойдлтай болсон байгаа энэ арьсын хэсэг маань. За, тэгээд судлын хэсэг маань бас хэрэгсэн ойдлтай болсон байгаа. Яна хэрэгсэн ойдлтай болсон байгаа. За, тэгээд обууд нь бас арай өөр хэлбэртэй болсон байгаа. 2020 оны Black Vision. За, тэгээд евро стандарт ерөөхдөө Superior Black Vision загварууд маань ерөөхдөө евро стандарт дээр гардаг байгаа. За, евро стандарт гэхээрээ, за, тэгээд урд бол километрээр зааж байгаа. За, тэгээд Америк стандарт бол майлаар байдаг. За, энэ болохоор километрээр зааж байгаа. За, тэгээд шатгууны банкныхын хэмжээ нь болохоор 130 литрийн багтаамжтай болчихж байгаа. Америк стандарт бол 90 км-ийн багтаамжтай байдаг. За, тэгээд юу гэдэг нь евро стандарт энэ уурчил халаагчтай байгаа. Одоо юу гэдэг нь G-Class, Range Rover гэдэртэй эдгэрлэх уурчил халаагчтай. За, хажуудлын шил давхар байгаа. За, хажуудлын шил давхар. За, тэгээд мэдээж Lexus байх хэвээр бүх юм байгаа. 2020 оны ярьж байгаа шинэ. За, тэгээд 360 камер. За, мэдээж Black Vision учраас хар дүүпэн оруулагнуудтай байгаа. За, энд урд саад мэдрэгч байна. За, цагаан зураасны мэдрэгч урд саад гарч ирэнгүй бол бүр автоматар зогсдог систем байж гин. За, энд 3 хүний судал тохируулга байж гин. За, тэгээд энд талны хэсэг байна. За, энэ голын хэсгээр юу вэ нүй? Гэхдээ голын хэсгээр, за, Carbon Control System байж гин. За, тэгээд шаралтын эсрэг систем, дифференциал сайжлуулалт 2-р араагаараа. За, энэ тавдлууд дээр 16 оноос хойш тавдлууд дээр бас нэг юм Eco Sport гормууд бас байгаа. Спорт горим бол машин илүү гоё хүчтэй болчихно. За, энд кус өргөч байна, хөндрүүлэгч байна. За, мэдээж суудл өрүүл хална, суудлууд доороос хална хөрнө. За, манай хэрэглэгчдийн хамгийн их асуудаг нэг зүйл бол утас цэнэглэгч байна уу гэдэг. Вайрал цэнэглэгчтэй шүү. За, вайрал цэнэглэгчтэй. За, тэгээд Lexus-ийн хамгийн их таалагддаг юм гэвэл яг энэ цаг байна. За, шүүри сайн уу? За, үнэн 435 саяар гарах болов уу? Яг өмнөх загруудтайгаа, өмнөх борлуулагч хийсэнтэйгаа ижилхэн. За, тэгээд бас нэг юм хэлэхэд ерөөсө Black Vision гэхээр ерөөсө тас хар байгаа. Суудлын эсвэл яг энэ суудлын эсвэл юм сар шүү, хар саарл өнгөтэй. За, тэгээд энэ таатны юм илгэн байгаа шүү, илгэн оруулахтай. Илгэн таацтай. Та бүхэн бас ирээд сонирхоорой. Одоо хар өнгөтэй манай дээр нэг ширхэг бэлэн байгаа. За, тэгээд цагаан өнгөтэй нэг ширхэг ирж байна. Цагаан яг шин 200, шин 5-аар асууж исэн хүмүүс байвал ирээд сонирхоорой. 2020 оны Black Vision загвар. За, манай хэрэглэгчдийн бас хамгийн их асуудаг урсдаг гэрэлтэй юу гэдээ асуугаад байдаг. Урсдаг гэрэлтэй. Урсдаг гэрэлтэй. За, обууд өөрчлөгдсөн. За, тэгээ Black Vision дээр болохоор Superior нүүр нэмэгдсэн байгаа. Та бүхэн мэдж байгаа хэрэгтэй. Black Vision бол өмнөд нь одоо өмнөх замгарууд бол дандаа энгийн нүртэй байдаг байсан байна. За, 2020 оноос Superior нүртэй болсон байгаа. Я, манай хэрэглэгчтэй хамгийн их асуудаг асуулт урсдаг гэрэлтэй юу гэдэг. Урсдаг гэрэлтэй шүү. 2020 оны цоошин Black Vision загвар ирж байна. За, тэгэхээр одоо манай дээр бол хар өнгөтэй нэг ширхэг. За, тэгээд цагаан өнгөтэй мань өнөөдөр нэмэгдэж ирээд ингээд 2 ширхэг бэлэн 2020 оны Black Vision бэлэн 2 ширхэг худалдаалагдаж байгаа шүү. Удахгүй бас нэг бүрслэн танилцуулаад бичлэгийг оруулна. За, тэгээд бас үнийн зурагтай нэг бүрслэн оруулнаа. За, тэгээд багажны хэсгийг бас харуулчих тээ. За, Герман Евро стандарт ирэхэд бол Евро стандарттай орно илүү битүүн сайтай юу гэдэг тийм бас лууд юу гэдэг дулаалттай гэдэг ч юм уу тийм нэмэлт юмнуудтай байдаг. Та бүхэн мэдж байгаа. За, энэ Евро стандартлаа нэмэлт судал бол байхгүй шүү. Энэ судлыг баг хүмүүс ашигладаггүй шүү дээ тийм. За, тийм дараа
Манай Lexus-ийнхэн. За энэ дараа. Энэ доктор бүстэн гуруулж юм. За тэгээд аврах хантаад. За тэгээд дээр нь бас нөгөө галын хор эмийн сан гэдээ байх хэрэгтэй бүх юмнууд нь ингээд хийгээд явуулсан байна. За юм бай. 2020 оны Lexus-ийн ирж байна. Цагаан өнгөтэй нэрж шүү. Хар нь бол манай дээр өмнө 5 ширхэг ирээд борлуулагдсан байгаа. Одоо бас 1 ширхэг үлдсэн байгаа. За, ер нь бол хэлэхэд Монголд бол 6 ширхэг байгаа шүү энэ машин. 5 ширхэг цагаан, 1 ширхэг, 5 ширхэг хар, 1 ширхэг цагаан л байгаа. За, яг гаднаасаа ойролцоо харагдаж байгаа боловч дотроо бас жоохон ялгаанууттай байгаа шүү. Тэгэхээр тавтал авах гэж байвал бас тэгээ ялгаануудыг хараарай. За энэ урд лого шилэн болчихж байгаа. Энэ лого шилэн болчихороо яаж байгаа вэ гэхээр урд автоматар саад гаржин бол автоматар зогсно гэсэн үг. За мэдээж цагаан зураас нэг мэдрэгч урд камер байж гин. 4-360 камер. Тэгэхээр за урд хойд мэдрэгчүүд байж гин. За энэ өрөлд ахаар дарсан тал руугаа гэрэл байж гин. Мэдээж энэ гурван ледиг асаагаадах бай. За өөр асуух сонирх тодруулах юм байвал асуугаарай. За юм бай. Лекшн ирлээ. Утгагүй бас танилцуулаад бичлэг зургнуудыг оруулнаа. Та бүхэн яг Lexus Total Lekshn сонирхч байвал манай дээр цагаан өнгөтэй хар өнгөтэй хоёр өнгөний сонголт байгаа шүү. Тэгээд таплах гэж байгаа бол манай хар ураад гараарэ. Дотроо бас тавлал маань жоохон жоохон бас ялгаануудтай байгаа шүү. Та бүхэн бас ялгаануудын залгуулаад авах боломжтой мэдээж голдоо хөргөгч бол мэдээж гул бокс бол байгаа. Суудл мэдээж Lexus тавтал. За тэгээд 2020 оны цоошин Lexus тавтал ирж сонирхоорой. Та бүхэн амралт өдрөө хайртай сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.